хугацаанд 39 удаагийн ажилтаар 20,000 тонн хуванцар ачаад байна. Тэгээд тэрнээс гадна болохоор 7 сая 860,000 төгрөгийн эдийн засгийн эргэлтэнд оруулсан байна. Тэгээд биднээс нөгөө цэцэрлэг тэгээд орон сууц имлэг тэднээс ингээ бүр юм тусгай юм жижигхэн хөрх юм ангилдаг савнууд асуулгач гэсэн. Тэгэхээр хүмүүсээс ингээд нөгөө имлэгдэр хүмүүс ингээд нэг усмаас уучаад нөгөө ингээд хогийн сав руу хаждаг байсан бол хажууд нь нөгөө хуванцраа ангилтаа гэдэг хөрх юм ингээд тавьсан бахаар аягүй хөрх тийш ас итгэвтэй ингээд хийгээд тэгээд нөгөө ангилахнаас аягүй дээр юм бэлээ. Тэгээд нөгөө сүүхүүд манаас нөгөө давхар давхартнаас ингээд хуванцраа ангилдаг гэсэн хөрх юм жижигхэн сав тавьсан чинь бас гарч ирэхдээ нөгөө хогныхаа хажууд хуванцраа байсан гарч ирэнгүүтээ нөгөөд рүү хийж жишээ нэ. Хүүхдүүд маань аягүй өөрснөө ингээд нөгөө уус ундааныхаа савыг барьж ирээд хороон дээрээ одоо нөгөө нэг тушаач игээд би одоо 53 дахь сургуулийн дэдгээр ингээ хөөхөд гээл айгүй ингээ 2-3-аараа жоохон бариад гүйж орж ирнэ. Тэгээд тэр хоолнд биднээс ингээ хөөрхөн чихэр мэхээр урамшуулаад зураг мөргийг аваад за тэр ангийн тэр хөөхөд тэдэн килограмм тушаасан гэдэг ингээд итгэвчүүлсэн. Тэгээд нөгөө ээж аавд нүртэл дараа нь нөгөө хүүхдэд дагцсан цугаарч ирж байгаа байхгүй. Гэхдээ энэ маань бүр англиг гэсэн битээр хунцраа тушаа хийгзээ. Өөрхөн дээр машиныхаа ард талд ачсан. Тэгээд хамтдаа өөр хууд мотон дэрцээ орж ирж байгаа байхгүй. Хүүхд дээр бас ингээ юм хөөрхөн өөрснийхөө юугаар бүтээсэн ногоон юм ундааны бүрэнхий савтай юунууд ингээ талбай дээрээ тавьж өгсөн. Тэгээд тэрэн дотор хүүхдүүд сакс тоглохдоо, гадаа тоглохдоо ээж нар, аав нар ингээ хүүхдүүдээ салхилуулаад гадаа суучихдаа ус ундаа авахад тэрэн рүү ингээ хийчдэг. Манайх бол 480 айлтай отхон байгаа. Тэгээд хуванцар ангилт бол ажилчид өөрсдөө ер нь холцоо цуглуулдаг. Хуванцар ангилтаар одоо бас 16 дугаар хороондоо бас тэргүүлж явдаг. TML гэдэг компанид одоо хог ангилт хуванцар ангилаад одоо жил гаруй ангилт өгч байна. 7 хоногтой манайх хуванцар ангилаад 100 гаруй мянган цаас зөвхөн хуванцрын хог гэж 100 гаруй мянган цаас авдаг. Компанитайгаа гэрээ хийгээд ажиллаж байгаа жил гаруй ажиллаж байна. Тэгээд юу хуванцар савны хувьд бол манай ажилчид хүмүүст бол ийм сав аавна, ийм таг бөглөө ийм байх хэрэгтэй гэсэн ер нь бол юунуудын стандартын тогтоогод өгсөн байгаа. Тэгээд манай хүмүүс одоо ангилаад ер нь жил гаруй ангилаад сурцсан учраас нэг фактор асуудал гаргадаг. Тэрийг өөрсдөө аваад ажилчдын одоо нөгөө нийгмийн асуудал цалин мөнгөн дээр нь урамшуул болгоод өөрсдөө авдаг болохоор зэрэг дуртай ангилдаг. Манай төгс өөх нь бол одоо нийтдээ 172 айлтай. Би бол 16 давхрын байртай. За тэгээд манай оршин суугч маань жилийн хугацаанд бид нартай нийлж ирэн үндсэндээ бол тонн гаруй хуванцар савыг ангилж тушаасан байна. За энэ хуванцар сав тушаасан мөнгөө бид нар суус өвчтэй холбооныхоо дансанд авдаг. За тэгээд засвар үйлчилгээндээ бол энэ мөнгөөр зарцуулж байгаа. Япон солонгос гэдэг юм энийг бол бид нар бас оршин суугчдаар бас ярьж асууж үзсэн. Хогоо бол англиар сурцсан, тусдаа ууттай савтай байт юм билээ. Манайх бол энэ удааdaa бол хуванцар саваад англи гэж байгаа. Хуванцар сав хогноос гарсан байхад бол тэр боол хог байд юм уу арай багсаж бас харагдаж байгаа.